онц сурд нь шүү дээ. Онц чинь дотроо олон янз. A сурдаг тэгвэл. Би тэгвэл A нэмэх сурдаг. Би тэгвэл хаалаад чид айгаа хураадаг. Би бүр угаад юм чинь. Би тэгвэл орны ороо шууд унтдаг. Би ор гэж сонсоол шууд унтдаг. Би тэг хулаа яриад ээ. Чи өөрөө бид тэг хулаа яриад байгаа ээ. Би тэгвэл уцаар тоглоддог уу? Уц гэж юу юм? Би тийм мэдгүй мэн. Өө. Би тэгвэл аав ээж хаагаа дандаа ордог. Би бүр ээж аав, эмээ аав, их жах, аав нар дэлэн цолтон цайхаа уугаа 24 цаг ордог юм чинь. Тэгээ бүр намайг сайн үг гэж чихэр өгдөг юм чинь. Хөө чи Бурхан юу гэж ярьж ийди? Бурхан чамтай л хэрдэг юм багаад? Би тэгвэл мэдхгүй юм бэлгийн вакцин нэгтэй юм чи юу? Атмаа хөтө потол, атмаа хөтө стикер, атмаа хөтө халуунаа байдаг усны сав. Анарах сайхнаас хоёрын зурагтай карт. Дээрээс нь лаажагаас тэл лаадиштэй гэсэн ойн сагам чи юу? Надаа бүр мэдхгүй юм багц хоёр байгаа юм чи. Зүудний кафетэ халуунаа байдаг сав. Зүудний кафетэ стикер. Сайхнаа гэж анарах хоёрын зурагтай карт. Хотод гэж бичдэг ойн сагам чи. За за нэгэндээ юм гайхуулах муугаа гэж хэлсэн. Тингсээ. Гэхдээ манай ээж намайг онц сурсан болохоор мэдхгүй юм бэлгийн вакцин авчихсан шүү дээ. Би гэсэн онц